Тэрнээ одоо яах вэ? Харин яах вэ? Харин яад юм бэлээ? Харин яах вэ? Ой. Чи шууд хааш юм бэ? Яах вэ гэхээр өөдөөс яах вэ гэдэг юм. Ямар нэг хариулт хэлээч. Тэгвэл одоо яах вэ? Юу яриад байгаа юм бэ? Энэ машин засварын газар чинь нэг ч машин орж ир засуулахгүй шүү дээ. Энэ хойдлын Вьетнам засвардуу бүх машинууд явчаад ах юм. Харин тийм ээ. Адилхан монгол хүмүүс ээж ч те. Тэгээ чи бид хоёрыг харахаар ямар ч засварчин царай байхгүй. Харин ядж яхад би яг загвар өмсөгчиг царайтай. Яаж байгаа юм гэлгээ царайг би? Цагуур өмсгч чи бас. За би ч гэсэнтэй нэг байгууллагын дарга шиг хүн байгаад гарч хэн машинаа засуулах вэ? Хөөе, яг засварчин царай гэж яг ямар царай байна аа? Засварчин царай юу? Энийг хэлдэг шүү дээ. Оо яг юу яг гэж. Үгүй яах вэ? Бид хоёр яриад байж байна. Чамааг энэ машин засварын газрынхаа нүүр царай дүр төрх болгоё гэж яриа байж. Одоо намаагүй энэ засварын газрын нүүр царай болгоно гэж юу? Тийм. Арай хитэрнэ наач та. Хаанаас нь жагсан Justin Bieber царай тавих чи. Үгүй Justin Bieber юу тохиолдов хөөх юм чи аваас. Яах вэ? Монгол тренд мяарцсан Justin байгаа зүрхтэй шүү та нар. Болдоох хайцсан. Э болдоох цаа чи нэг утсаа авахаа суугаад лээ. Ой, болдоох байхгүй тэр нэгээс яриад байгаа юм байна. Муулыг гэж юу? Хоёр чи хаашаа байхгүй нэг муулт юм уу? Тийм шүү дээ. Ой, ой, тийм алга болсон. Йоо, яг чи цуг болох гэж. Ой, ой. Тоглосон юм аа. Ой, ингэмээр юм. За. Болдоох ганц үе. Манай ээж ганц үе. Энэ хоёрыг хооронд нь танилцуулмаар юм. Наа чи гой санаа гэж. Нэг үе. Тэгье. Тэгье л та. Болдоохт яаж ойлгуулах вэ? Яаж хамгийн гол нь. Ой, ирж ийн болдоох цаа чи. Яа на одоо бас. За, дүүнер. Ээ, за. Та яс юу болсон? Байхгүй, ажил байхгүй. Харин тэгээд байгаа байхгүй. Бүгдээрээ л тэр Вьетнам засварлууд бөөгнөрөөд бужигнаштаалах. Энд чи сайхан Монгол залуучууд нэг сайхан ахтай нийлээд засварын газар нээчлэг найзуудтай хэлдэг гэж. Сүлжээ маягаар ажиллая л та бид бас. Юу за юу одоо заа байгаад тахта яадгийг та хоёр одоо. Арайчтай чи би бол өөрийнхөө засварын газрыг нээсэн өдрөөс хойш өөрийнхөө таньж мэддэг бүх найз нөхд бүх хүнд хэлсэн. Зөв. Та хоёрт. Юу яриад байгаа юм бэ? Би бол одоо 3 хүнд хэлчихэд байгаа шүү дээ. За хэн? Та гуравт. Ээ. Ийм л юм яриад наадах чи аа. Ой, за жоохон жоохон итгэвтэй байл. Ах нь өнөөдөр интернетээр зар байрлуулсан ой. Ой, зар байрлуулж явж байгаад айгүй хөөрхөн сайт татж яваад энэ аппликейшн их гоё аппликейшн байл. Энэ энэ их сонио. За би энэ залуугийн зургийг авах ээ сайхан. Гүр энэний зургийг. Зөө чээж чинь даван зөө санаа зовлохгүй. Ээ зөө. Энэ их сонио. Хүнийг ингээд нүцгэн гаргаад их сонио. Ямар гоё битээ. Паа. Янзын битээ залуу байт энэ залуу да. За энэ залуу ээ энэ сарл самстай ээ. За зүг зүгээр чээж л авна айцсан зөө. За янзын битээ залуу саяны залуу да. Йоо, урлагийн бүтээл гоё байна. Яаж аль та гурыг авъя. Гүү гүү гүү. Зүгээр та гурыг. За бас нэр юундээ ч хөгжөхтэй бас тийм биз дээ. Орлого зарлахгүй, орлогогүй шүү дээ. Хэдүүд аа. Биш. За, ингээ найзуудтай хэлцээ юу. Сүлжээ маягаар эхний ээлжинд хэдүүд хамаалга 50 хөнгөлтөө засъя. Эсвэл 70, эсвэл 90, 95, 98 за арайчтай бас нэг явахгүй бас. За 50 шүү заа юу. За за за. Нэг шинэлэг юм бодож олъё. Яах вэ? Би нэг гоё арга бодож оллоо. Одоо гаднаас хүн машинаа засуулъя гэдээ ороод ирэхээр би шууд Вьетнам засварчин болж жүжиглээл ажил авлаа. За, Хэн чамааг Вьетнам хүн гэж итгэх юм? Үгүй итгэнэ. Одоо итгүүлэхээс өөр арга байхгүй заа юу. Тэгэхгүй бол ажил олдохгүй байх шүү дээ. Ээж би өчигдөр өрөө гэртээ дээр зурагтаа Вьетнам кино үзэж хагаад ярианых нь аялгын жоохон сурсан. За сонсъё. Хүй. Наа чи бараг болоод байгаа юм шүү. Харин тий. Би шууд ингэж ярий заа юу. За. Харин та хоёр цаашаага очиод гадаад төр төрхөө Вьетнам хүн шиг болгоодох. Гадаад төр төрхөө юу? Ой, чи бараг Вьетнам юм шүү. За зүгээр агараа ой. Яах нь вэ? За бас өөрчлөлт заа юу. За юм бодож олъё. Өө бажа бажа нэг юм асууя. За здравствуйте гэхээр энэ Вьетнам хэл мөн үү? Йоо, наа чин Герман. Тэнийгээ энэ чинь Японы Герман гэж энэ нараа. Хүү юу яриад байгаа юм бэ? Хоёр балаа минь Итали шүү дээ. Хүү отгоо. Аа за. Тэр энэ яг Вьетнам засвар гэсэн хаягтай газар байсан байхгүй юу? Тийм үү. Бүшээ Вьетнамд ч айгуусан янздаг гэсэн. Аа сайн байна уу? Энэ тийм Вьетнам засварын газар байдаг гэсэн хаана хэдэм болоо? Мама тэгэлэ мара яа ганча мара яа. Буяна чи Вьетнамгүй юм уу? Вьетнам хүн байна. Бас монголоор ярьдаг юм уу? Тэг монголоор жоохон ярина. Өө яана. Бид тэр машинаа засуулах гэсэн юм уу? Чамаас өөр хүн байгаа юу? Бага. Дуудчих. Манай Вьетнамчууд сайн засна. Тийм үү? Аа за. Тэр ирэж байна. Shit. Ага па матангама инга тома малая. Э? Юу хаа яриач. А хаа шиши чүди чүди темпто ханчу гэт. Юу вэ? Ямар сони хятад чиг яриад байгаа юм бэ наадах чинь? Энэ хятад Вьетнамын ирэлээ. Аа. Хүү тэр цаатлан тэр жижигэн тэр өстө яг цэвэр цэсний Вьетнам баха. Харин тий. Хөөх юм бэ? Ой. Хай. Секрема катакама карате декосны бичака каструли сочиги олимпие. Хүү тэр цаатлын жижиг нь юу сони орос аялгаар яриад байгаа юм бэ? Тэр Орос Вьетнамын ирэлээ. Аа, тийм баха даач каструл гэдсэн. Хүү чи өстө монголоор айгу хөөх ярих юм аа. О би Монгол Вьетнамын ирэлээ. Яна Орос Монгол хятад ирлээ. Ямар сони ирлээ юм бэ? За за хэдүүлээ үүнээсээ тохирч. 500 мянга. 200 ойл яаж юм? Өө. Ээжээ ямар амар юм бэ? Монголоор өө гэсэн үү? Тэр Монгол өө, Вьетнам өө адилхан штэ. Тийм үү. За за машин аваад ирээ заа юу. Ястаа дайжгүй газар байна. Тэгээд машин оруулж ирээд энэ ч тавиад бид нар засан сайн заснаа заа юу. Угаасаа мэдчихэж байгаа шүү дээ энд оруулж ирэх чи. Хөө юу болдог шүү дээ. За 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 за. Хүш за мөнгөний тохирсон байгаа те. За за явах юм байна. За. Вьетнам, Вьетнам. Ямана тамалам. Апатал канама. Апатал дема катема. Ямана лама. Ямана де катема. Яматале ма. Килага макадакалеси ну богати цайси маша мишара. За битгий маяглацгаа те. Бид хоёр Вьетнам сурдаг оюутнууд байна. Ши. Юу. Өнгөө. Наад хоёр ч бол Монгол штэ, би бол цэвэр Вьетнам штэ. За Монголоо Монгол. За уучлаарай найзуудаа. Ажил олдохгүй болохоор ийм арга хэрэгэлсэн юм аа. Машинаа засуулчих л та. Үгүй анханасаа үнэнгээ хэлсэн бол болох байсан заа юу. Явъя. Тийм штэ явъя. Ямана такаламана. Ээжээ. Апатал ламана. Тата таван Сингапур. А Монгол Монгол Монгол. Баригдцоо. Хилээч хичнээн Вьетнамаар яриулт юм бэ. Юу гэдээсэн бэ? Юу хөвтэй юу гэдэг хэд хэд орны нэр хэллээ. Тайлан таван Сингапур Малайз гэж баригдлаа шүү дээ. Өөр яах вэ? Таачгаагүй сүрэл бүр ну погоди зайц маша маша миша гэсэн шүү. Орсоор яриад шүү дээ чи чи өөш. Чадахгүй байна. Харин тийм үү. Юу ингэ хэдүүлээ нэг сайн 2 өдөр сайн амраад ирч хүчтэй эргээ зүглээ. А? Амрах уу? Амар эсвэл 20 хоног амрах юм уу? 2 сар амрах юм уу? А? Хойд нас хүртэл амрах. За за за. Сайхан амраад тэгээ эргээ зүглээ. За амраа. Дүүнэ амраа. Болтохаа. Юу? Нэгд амарч байгаа юм бол За. би танд аль дээрээс хойш хилээдсэн шүү дээ. Юу гэж? Манай ээжтэй очиод танилцчих гээд. Энэ айл Нэр болтох. Тэгээ танилцсан. Уг нь ээж нь ганц үе, би ганц үе. Тэгтээ тэгтээ дими дими. Ер нь тэгээ таалагдаа чи юу, үгүй чи юу. Үгүй ээ, таалагдана. Таалагдalгүй дээ. Манай жид бусдын дэрэл сахалдаа ч юм уу, баргил бүдүүн хоолоодоо ч юм уу, тийм л ир хүн таалагдана. Үгүй тэгээд надад баргил бүдүүн хоолоо байхгүй, сахал байхгүй. Ээ ер нь дими. Машин авсан ганцаараа яа. Болтох ингээ. Сүрэл бит хоёр таны гадаад дүр төрхийг өөрчлөе. Та тэгэл очлаа. Оо яг. Та нар үгүй ажилгүй хүмүүс ахаараа одоо. Ээж ээж. Ээж. Ой. Юу гэвэ миний хүү. Хээ миний хүү ч одоо гэр орноо цэвэрлээ сайхан болгочих. Үгүй энэ ширээн дээр одоо юу гаргаж ирээд тавьчаа вэ чи? Дарс. Дарсаар яах нь вэ? Өнөөдөр манай ажлын болдаах манад ирнэ. Үгүй хоол цай бэлдсэн юм уу чи чи хөө? Бэлдсэн бүх юм бэлэн. За за за. Энэ чинь харин тэр болдоо ахын орж ирэхээр нэг баярлсан талархснаа хэлнэ аа. Миний хүүгийн ажил мэргэжилтэнд тус болдог сайн хөнгөд дуулдаад байгаа. Тэгэд ээж болдаахыг ирэхээр та нэг сайн хараад авахгүй юу? Танд таалагдаач юу, гүүч юу? За одоо тэгээ ижи тэгээ дими валаа юм яриад унтъя хой. Хөөе ээж би танд гоё аргадаач гэ. Хэрвээ болдаах ирээд танд таалагдахгүй бол та шууд татаал унчих. Тэгэл яана ээж би муудлаа та дараа эргэл хөөгöd явуулчих. Юу ярьж байгаа юм бэ чи ч одоо? Гэр орондоо зочин урчаад, урсан зочныхаа царай зүсийг хараад таалагдахгүй байна гэд татад царваагаад унах юм болж гинүү. Яаж тэгж болдгийг чинь? Харин баярлсан талархснаа хэлээд хоол цагаар дайлаад хүүгийн минь харж хандаж байгаарай гэж ижийн захий. Гэхдээ харин болтоо ах чинь ижийг нь хараад татаа унчих үү те. Юу гэж дээжээ? Та бити санаа зов. Би таны гадаад төр төрхийг тэр чигээр чи өөрчлөх гээд гаднаас стилист захиалцсан. Ижи нь одоо өөрчлөгдөхөөсөө өнгөрсөө. Ямар юмны чинь өөр болох юм Ээж дуудсан шүү дээ. Орхоо. Онгоцоо. Сайн байцгаана уу? Сайн, сайн байна уу? Энэ ч одоо нөгөө болтоо ах чинь үү? Гүү юу гэж? Йоо. Ижи бүр сая жинкнээсээ татаа унтсангүй шүү. Стилист захиалсан уу? Аа тэгсэн. Тэгэлгүй яах вэ? Гоо сайхан гэдэг ертөнцийг аврах багаж юм аа. Сайн байна уу миний төө? Оо сайн байна уу? Энэ хүн үү? Аа тийм. Алив танаашаа нэг хар та. Ха миний төө. Танай эмээ чинь заслахаас өнгөрсөн хүн байна та. Ой манай ээж. Ээж чи юм уу? Хөө өрхий. Хөөмөн чи одоо нэг эвдэрхийн унаа машин засах гэж байгаа хүн шиг л ярьж ах шиг те. Засал авахаасаа өнгөрсөн байна ч гэж байгаа шиг. Үгүй дээ. Таныг би төрсөн хүн чинь танигдахын аргагүй. Шал өөр болох болно. Юу ярьж байгаа юм бэ хүүхэ? Үгүй ч төрсөн хүүхдтэй танигдхаа байчвал амьд яваад юугаа хийх вэ? Үгүй ээ, таныг би залуу сайхан гоо үзэсгэлэнтэй болох болно. Тийш орно уу? Их чинь одоо тийм босгоосоо өнгөрсөн хүмүүн өнгөрсөн. За ээж Бололгүй яах вэ? Та над шиг ийм залуу сайхан гоо үзэсгэлэнтэй болох болно. Ээ базар байна. Чам шиг болоод юугаа хийх вэ хүмүүн? Зүгээр мөрөөрөө байжсэн дээ. За ээж хамт явчих та. Чи ч одоо юу сэдэд байгаа юм бэ? Зүгээр энэ байгаагаараа нэг хүнтэй уулзаж болдгоо юм уу ч одоо? За тааш орно. Заавал нэг өөр болох нь гэж ямар юмдаа өөр болдгийг чинь одоо. Одохгүй миний дөө. За одоо бодох хичээл. Орхуу болдоох нь байна. Өө болдох онгорхоо. Яа! Ээж нь байна. Байхгүй. Йоо, за за болоод ээж нь байхгүй. Йоо, хичнээн би өөрөө гайгүй гостаах нь аа. Ястаа гоё. Нөгөө хоёр чи бүр янзлаад ахын бүр шал өөр удаа ажиллаа. За, ямар ч юм тэгэд ээж нь байхгүй дэр би ч одоо их дажгүй гостаах нь аа. Харин наад малгай чи яагаа вэ? Харин сая автобус суугаа явчих чинь хүмүүс орж ир цамд булаацтай дээрээ суугаад балаа юм шиг байна. Халаа зарагдаад за дажгүй дажгүй. Ах нь энэс нэг татъя. Ах нь зүрх муутай айгууд ээж чараад пад гад унж магадгүй шүү аа. Энэ муу зүрх тасалтай шүү дээ ус аа. За за за. Юу яа заяа. Ер нь ээжтэй чи нэг удаан юм яг. Би ч нэмэгтөөний нүд рүү хараагүй удчих штэ бас аа. Анх их баригчгаа нүдийг харсан тэрнээс хойш хараагүй шүү дээ би чи. За яа. Хөгжимтэй. Зүгээр хөгжмэй сайхан юм яриад нэг сайхан бүжиглээ нэг сайхан дурсамжтай аа тэгж яагаад нэг сайхан дотсон заяа. Тэгэхгүй бас эвгүй шүү. Орлоо шүү. Энэ биш үстэй. Биш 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 байгаасай. О би биш ээ. Биш ээ. Биш биш биш. За за биш байгаасай. Сонь тийм тэжээвэр нохоо шиг юм ороод ирж. Хав юм уу юу юм? Би тэжээвэр нохоо биш. Стилист байна. Стилист уучлаарай. Гоо сайхан нэг өгтөн авна уу? За. Хүй. Та яах вэ? Манай ээж. Ой, эхлээд би жоо өөрийгөө харуулдаг. Аа за за. Гоо сайхны өмнө сөргөдөн мөрөг юм уу? Манай ээж. Одоо ээж чи надад гурцдах юм биш үү? Арай ялгараагүй юу яа? Ээж нь бэлгийн ут би хогны ногоо тийм үү юу? Ямар гоё юм бэ чи? Ээж болдоо. Чи ч одоо болдаахынхаа эрдсний дараа ээжигээ дуудаад эвгүй эрдэлд оруулчих юм да. Tu nombre penetró en mis sentidos y se metió tan adentro, que por eso salir no ha Сайн байна уу та? podido. Танд чи сахал усыг сайхан зогтдог юм байна шүү дээ. Баярлалаа. Ямар сайхан дуу хоолойтой юм бэ? Хүмүүс тэгээд байд юм аа. Ийм сайхан дуу хоолойг энэ гэрт сонсолгүй удсан байна шүү. Танд их баярлж байгаа шүү. Хүү маань таны тухай байнга л ярьдаг юм. Их сайн хүн байгаамаа гэж ажил мэргэжилд нь тус болдог гэсэн. Би хөгжим тавих юм. Үгүй чи хүн дөнгөж орж ирж байхад хөгжим чарлууж яах нь вэ хөөе? Аа сайхан. Аа сайхан юм уу? Хоёулаа бүжгэлүүд яаж байна? Хамаагүй эсвэл сайхан гацгаа тэгээ юм яриад сайхан. Таны зарим яриа сонсогдоод Зарим нь огт уулзахгүй маа. Нэг тийм хадны цорой шиг ваа ваа гэдэг. Хүй. Ээж хамт бүжиглээч. Энэ хүн чинь өөрөө бүжигт урчаал ханаар хараад ваа гэж зогсоод байна шүү дээ. Би аяа сэгэдэх. Тийм ритмлэг аюу аюу аа. Аа гой. За ханаар бүжиглээ. Foolishly laying our hearts on the table. Зүрий зүрий. Stumbling in. Бас зүрхтэйгөө. Our love is a flame. Ай ай. Харин зүгч шүү. Ай ай ай. Явста. Я. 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 Хүй та яаж яана хүй? Хүй. Аа, газрын брэк. Орчин үеийн залуусын бүжиг. Босорой залуу минь. За. Юу наашаа гэдэг юм бэ? Зүрхэнд ойрхон бүжиг гэдэг юм уу? За. Хүй, миний хөө. Миний хөө. Болдох чи яаж вэ? Саяхан зүг зүгээр бүжгэлж ах шиг байсан. Та нарын бүжгэлдэг өнөө газрын брэк мөрийг хийгээл ичийн ч гэсэн дальж байгаа нь босоороо гэдэг эдг нь юу вэ? Чи дараа намайг хараад татаа унтчих юм биш үстэй. Нөгөө хурцлна гэдэг нь энэ юм шүү. Юу тийм их хөөх тостой хоол идсэн юм уу? Ээ, ядч ингэр замын цадгаалсан салхи самир оруулъя та. Чи хамаг үе барай чивчэртлэн товчлцсан байж тээ хөөе. Юу гэсэн юу вэ энэ ч одоо? Сайхан цагаан цамцтай залуу яваад харагдаад байсан. Ингэр зүгт явж штэ. Гүн цэцэрлэгийн хүүхдүүдийн хоолоо асахаа сэргийлээ зүүдэг. Цээжилчиг юм угалцсан. Гүн эндээс сайхан цагаан цамцны хамцууд хугаалгаад байна. Гүн тааны ярьлаар босгосон машин байна гэдэг шиг. Босгосон хүн байна уу? Гайгүй. Ой, наад дээр нь битгий. Юу гэсэн үг юм бэ? Ингэжээ сэргээхгүй болохгүй юу вэ? Күч нэг замаас гэн ховхроод ирлээ гэдэг шиг юм болж юм юу вэ? Яа, за. За болорсон шүү. Байхгүй зүгээр. Нөгөө мө зүрх чинь дасалтаад унтаа авсан байна. Юу вэ? Автаа нэг халуун юм игээд. Өө ээж нь айлгч уу яаж вэ? Өө Таны би яаж юм зүгээр үү? Зүгээр. уучлаарай. Өөрөө чи жоохон сандрах. Өө өөр энийг мэдсэн үү те? Энэ савн бохон хэмнэлттэй. Аргагүй аргагүй. Засрын газрын та нар ч одоо байнга л гар хурам тус мас дөрөвдөг хүн хамгийн түрүүнд л бохирдсон. Харин тийм. Яна энэ нэг юм ингээд гуужаад хүнтэй гараад ирсэн шүү дээ. Юу гооч явах уу? Намартаа ингээд бөөнөр унчтыг. За за. Энэ хүүхдүүдийн зааж өгч байгаа арга та. Та намайг ойлгороо. Би ер нь байгаагаараа их ийм хүн үү те. Зүгээр зүгээр зүгээр. Харин та энэ байгаагаараа их хайтай харагдаж байна. Үгүй таны нөгөө нэг сайхан бүдүүн дуу хоолой яач вэ? Сая энд унаад алга болчих уу? Дөргөлтөө судлаа. За за байгаа мэл ерөөсөө энэ шүү. Уучлаарай та. Одоо л хүүгийн маань байнга ярьдаг өнөө болдоох нь дүрээрээ зогсож ах шиг байна. Тийм ээ. Би ч одоо ер нь ажил засвар үйлчилгээ гэж явсан. Гол эмэгтэй хүнтэй харьцтай их бүдүүн бараг хүн л те. Та намайг ойлгоорой. Би ч гэсэн ялгаа байхгүй. Яалаа гэж. Та гайхалтай сайхан бүсгүй байна. Өдийн насан дээр өөрийгөө энэ гээ даваа явж идэг. Хөгжмийн зэмсгээр бол та бол гитараа гитар. Үгүй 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 үгүй. Ядтаа. Харин та чи их сайхан Баатар ирийн төрхтэй хүн байж тээ. Ямар юмны баатар ир байх вэ те? Юу юу яах вэ? Хоёулаа энд байчихаар гадаа агаалт Аа гарвал. нэр гэрт бүгчин байх шиг байна. Гадаа гарч цэвэр агаар амьсгалчаад эргэж орж ирээд та нэг хоол цай идэж угаарай. Эргэж орж ирээд үү? Тэгэлгүй яах вэ? Та ер нь байнга ирж очиод хоол цай хийлгэж идчихээ л та. Байнга. Ямар сайхан үг вэ? Юу яа? Ингээ хоёулаа ерөөсөө гадаа бүтэн байна. Тэрний оронд хоёулаа нэг 40-оос дээш насныхны ордог аятайхан клубт ороод бүжиглүүл яаж байна? Үгүй үгүй. Одоо таныг энэ тэнд ороод татаа унчвал би л босод дийлэхгүй шүү дээ. Яалаа гэж та миний зүрхийг цэнгэлсэн шүү дээ. Аа? За за яа гэвэ мас дурстай хангалттай. За бүжиглээ. Бүжиглэж чадахгүй.